Terre à la beauté sauvage, la Mongolie est un pays d'Asie situé entre la Russie au nord et la Chine au sud. Avec ses 3 millions d'habitants, elle est l'un des pays les moins peuplés au monde. Depuis le XXIe siècle, la Mongolie a commencé à ouvrir ses portes. Ses ressortissants parcourent désormais le globe et les étrangers y affluent par avion. Elle n'en reste pas moins un pays en développement qui dispose encore de peu d'infrastructures, notamment dans le domaine des enfants handicapés. Le gouvernement mongol affirme qu'au moins 8% des enfants en âge d'aller à l'école ont un handicap. Cependant, les lacunes dans ce domaine sont encore nombreuses. Les infrastructures sont loin d'être adaptées, que ce soit au niveau des accès physiques, transport, entrée des bâtiments ou de l'enseignement. Pas de méthode adaptée, très peu d'équipements. De ce fait, beaucoup d'enfants restent à la maison toute la journée, durant la majeure partie de leur vie. De plus, les enfants souffrant de handicap proviennent la plupart du temps des familles mongoles les plus pauvres. La situation de handicap est ainsi accrue par l'inégalité, l'extrême pauvreté, l'isolement et le manque de soutien. Tout ceci mène à un cercle vicieux. Les enfants, ne recevant pas les soins appropriés, deviennent de plus en plus isolés et ont toutes les chances de devenir encore plus pauvres. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг эхчүүд болон гэр бүлийн хооронд бол маш олон асуудлууд байдаг. За хөгжлийн бэрхшээл нь өөрөө бол ядуурлын болоо шалтгаан үр дүн болж идэг. Тийм учраас бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг эхчүүд бол өрхийн орлого багтаа хүүхдтэй одоо байнгын асаргаанд байдаг хүүхдтэй эцэг эхчүүд бол нэг нь ажиллаа хийдэг нэг нь хүүхдээ 100% хардаг иймэрхүү ажил хөдөлмөрийн бол асуудал гардаг. Мөн түнчлэн бол зарим тохиолдолд бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй болсноо мэдээд бол хөвчлэн эцгүүд нь одоо орхио явцдаг өргөдлөхөөс эмэгтэйчүүд хүүхдтэйгээ үлдэх иймэрхүү бол асуудлууд гардаг. Мөн түнчлэн хүүхдүүд нь тусгай яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд явах ёстой тусгай сургууль цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байдалтай тэдний одоо боловсрол эрүүл мэндийн үйлчилгээнд хамрагдаж чадахгүй байгаа байдал нь тэдний хувьд бол асуудал болдог. Мөн түнчлэн эцэг эхчүүдтэй яаж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг гэрийн нөхцөлтэй асрах уу, дасгал хөдөлгөөний хийлгэх үү, мөн тэдний сэтгэл зүй ямар авах ёстой гэдэг тал дээр мэдлэг боловсрол бол багасаа олоод өөртөө бол маш их стресстэй, ганцаарддаг, дарамтанд ордог иймэрхүү бол олон асуудлууд бол байдаг. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй байна гэдэг өөрөө бол маш бол хүний зориг шаардсан, төвчээр шаардсан бол байдал байдаг. Тийм учраас бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг эхчүүд тэдний гэр бүлд бол маш олон төрлийн бол асуудлууд бол гардаг. Жишээлх юм бол тэрэгэнцэр авч чадахгүй өөрийнхөө орлогогүй байдлаас болоод тэрэгэнцэр авч чадахгүй гэр нь бол хотын төвөөс алслагдсанаас болоод хүүхдээ үйлчилгээнд хөдөлгөөнд засалж юм уу ахуй засалт нь төв дээр авчираад ингээд үйлчилгээгээ авч чадахгүй гэх мэтийн бол олон асуудал тэдний хувьд бол тохиолддог. C'est dans ce contexte qu'ADRA, une ONG internationale travaillant en Mongolie depuis 1995, a créé le projet Hope for a Brighter Future. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй ажиллах олон нийтэд төшөөлсөн сэргээн засах үйлчилгээ хөгжүүлэх төсөл маань Ар хангаан аймаг нийслэлийн хаануул дүүрэг налах дүүргүүдэд бол хэрэгжиж байгаа. За төслийн хүрээнд бол бид бүхэн нийт бол 690 хүүхдэд бол хурж ажиллах бол төлөвлөгөөтэй байна. За төслийн хүрээнд бол бид бүхэн 3 одоо зүйлийг бол төлөвлөсөн байгаа. Нэгдүгээр бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд үйлчилгээ үзүүлж байгаа анхан шатны одоо ажилтнууд болох өрхийн нийгмийн ажилтан өрхийн эмч сувилагч нар хороод үргийн нийгмийн ажилтнууд, халамжийн нийгмийн ажилтнууд, сургуулийн нийгмийн ажилтнуудад зориулсан сэргээн засах үйлчилгээ гэж ямар үйлчилгээ вэ? Эдгээрийг яаж хүүхдүүдэд хүргэх үү гэдэг талаарх бол мэдлэгийг олгож
тэдний одоо ур чадварыг сайжруулах, чадварыг нэмэгдүүлэх ажлуудыг хийн. Мөн хүүхэд эцэг эхчүүдэд зориулаад за тусгаачлан хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд зориулаад хөдөлгөөн ахуй засал, сургуульд явдаггүй хүүхдийг цэцэрлэгт явдаггүй хүүхдийг сургууль цэцэрлэгт холбон зуучлах, тусгай сургууль хамрагдах боломжтой хэрнээ хамрагдахгүй байгаа хүүхдүүдийг зуучлах, энгийн сургуульд орох боломжтой хүүхдүүдийг энгийн сургуульд оролцуулах, түүчний эцэг эхчүүдэд зориулаад одоо тэдний орлогыг нэмэгдүүлэх үүднээс мэргэжлийн сургалтуудыг зохион байгуулахаар төлөвлөж байна. Түүнчлэн бид бүхэн олон нийтэд болон бодлого боловсруулагт хандаж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн нийгмийн асуудлууд боловсрол, эрүүл мэндийн үйлчилгээнд тэгш хамруулах тал дээр ажлуудыг хийж байгаа. Энэхүү ажлыг биднээс хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эцэг эхчүүдийн холбоотой хамтраад холбооны эцэг эхчүүдтэй хамтраад эдгээр ажлуудыг хийхээр төлөвлөж байна. Tuguldur est un adolescent de 13 ans. Lorsqu'il était âgé de 6 mois, il a contracté une méningite. Depuis lors, il a été diagnostiqué hydrocéphalique. Il est resté alité pendant une longue période, mais il a récupéré peu à peu certaines capacités et il est désormais capable de s'asseoir dans une chaise roulante. Quand la thérapeute du projet est venue lui rendre visite pour la première fois, il était incapable de marcher. Pour sa maman, la vie de tous les jours n'est pas facile. Ажил хийж чадахгүй. Ерөөсөө би төгөлтөртөөгөө байх гэртэл байждаг. Тэгэл нэг жоохон ногоо тарина, гэртэл гэрээ ажиллаа хоёлаа ингээл гэртэл байдэн дөө ер нь ажил хийх юм шиг тийм боломж байхгүй. Аав нь өвлөлийн чанартай ажил хийнэ, хичин нас өвлөлийн чанартай ажил хийнэ. Тэгэл би бол төгөлдрийгээ хараад гэрт тэгэл байждаг. Тийм. Тэгэд ерөнхий боловсролын сургуульд манай хүүхдийг аваагүй. Анх би 1-р ангид олох жоохот 7 настай 1-р ангид оруулъя гэд бас жоохон хөгжлийн бэрхшээлтэй болохон 7 настай оруулчихгээд ерөнхий боловсролын сургуулиудаар асууж үзсэн чинь танаа хүүхд хөгжлийн бэрхшээлтэй болохоор зэрэг энгийн хүүхдүүдтэй суралцах боломж байхгүй гэд аваагүй. Одоо албан бус боловсролын төвдөл оруулсан. Тэгэл одоо 7-р ангид орохгүй юм чи та. Төвлөртөг ойлгохноо яаж яах вэ тэгэл мэдэрдэг шүү дээ. Ойлгохноо тэгэл би гадагшаа гарчлахгүй гарын хэрийг гаргахгүй тэгэл хоёлаа гэртэлтэй. Тэр үед л битээр аяг ганцаарддаг шүү дээ. Хэдэн жилийн өмнө бол байдаг л байсан. Төвлөртөр явж чадахгүй тэгэл ажил байхгүй. Энэ жилийн өмнө бол тэгээ ах нар нь жижиг тиймэрхүү үед бол жоохон хүнд хэцүү байсан. Одоо бол нэг ах нар нь том болсон. Тэгээ дор ажил төрөл хийгээд ингээд байгаа болохоор бас одоо л нэг амьдралыг хүнд гэж харахаа болчиход байгаа. Тасгал сургуулийн ил манай хүүхд аягүй сайн хийж сурч байгаа. Тэгээ би бас сургуультанд хамрагдаад бас хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн талаар ер нь хүүхдийг яаж асрах уу, ямар хүүхдийг ер нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг ямар хүүхдийг хөгжлийн бэрхшээлтэй гэдэг өндөр гэдэг талаар бас аягүй сайн мэдээлэлтэй л байгаа юм байна. Тасгалаа сайн хийгээл тэгэл ер нь таягтай болоо таяг тулаа явж хийлгсэн өөрт нь тийм л ойлголттой. Тэгэл гадаа тэр алхуулагчаар аягүй сайн яваад байгаа шүү дээ. Тэр нь бол зөвхөн одоо хөлд орчин. Хөлд ороо тий өөрөө явдаг болчихно гэсэн л тийм л ойлголттой л болчихвол. Maintenant que Tuguldur est capable de marcher à l'aide d'un déambulateur, il souhaite aller visiter ses voisins par lui-même. La thérapeute du projet va lui apprendre de nouveaux exercices pour l'aider à rendre la plante de ses pieds plus plate et ainsi protéger ses hanches. La maman de Tuguldur est très heureuse de ses progrès. Dans le futur, elle espère que le rêve de son fils de devenir un chanteur pop se réalisera un jour. L'ONG ADRA travaille avec ardeur pour atteindre ses objectifs, mais ses besoins sont encore importants. En effet, un grand nombre d'enfants ne peut se permettre les dépenses liées aux équipements spéciaux, chaises roulantes, déambulateurs, chaussures adaptées dont ils ont besoin. À travers son projet, ADRA tente de leur venir en aide financièrement, mais son budget et ses ressources sont limitées. Par ailleurs, ADRA nécessite des volontaires pour renforcer son équipe, qui travaille dans 3 régions différentes. Chaque geste de votre part donne à tous ces enfants l'espoir d'un avenir meilleur.